Улсын хурлаар эх оны төсвийн төслийг хэлэлцэж эхэлсэн орон нутгад хуваарлагдсан төсөв олон нийтийн шүүмжлэлийг дагуулж байна. Тодорхойлбол Хэнтэн аймагт 125 тэрбум төгрөгийн төсөвтэй байхад Булган аймаг үүнээс хэд дахин бага буюу 8 тэрбум төгрөгийг хуваарлжээ. Үүнийг улсын хурлын зарим гишүүд орон нутгийн төсвийн хуваарлалд шудраг бус байна гэж үзэж байна. Зэрх оны төсөвт нийслэл 334 тэрбум 599 сая төгрөгийг төсвөлжээ. Харин 21 аймагаас хамгийн өндөр төсвийг Хэнтэн аймагт 125 тэрбум 827 сая төгрөг төсвөлсөн бол Удаахан Баянхонгор аймагт 124 тэрбум 533 сая төгрөгийг төсвөлжээ. Харин хамгийн бага төсвийг Булган аймагт тусгасан байна. Тодорхойлбол 8 тэрбум 493 сая төгрөгийг төсвөлжээ. Хөрөнгө оруулалтыг жухам ямар шалгуураар тогтоосон бэ гэдэгт улсын хурлын эрх баригч намын гишүүд хариулт өгч чадахгүй байна. Өнгөрсөн чуулганы үгээр бол бүх тойргуудээр үндсэндээ нэг тэгш ойролцоо мөнгөн дүмүүдийг бол тавьж гисэн. А саналуудын улсын хурлын гишүүдээс авсан байгаа. Яг энэ хөрөнд бол манай аймгийн 3 гишүүн бол сэтгэл хангалуун байгаа. А яг өөрсдөө тавьж гисэн мөнгөний хөрөнд одоо зарим нэг сандууд дээр эмнэлгийн асуудал гэдэг юм уу, цэцэрлэгийн асуудал гэдэг юм уу тийм ээ. А хот төгчлөхийн асуудал байдаг юм, хүүхд зөвлөгчдийн хөгжлийн төв байдаг юм. Энэ асуудлуудыг бид нар шийдсэн учраас энэ төсөв тэнд их тэнд баг гэдэгт би бол эргэлзэж байна. Манай аймгийн хувьд бол хангалттай сэтгэл хангалуун байна. Төсвийн хувьд бол яг хаа тийм асуудал байга. За ер нь бол зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтын хувьд бол ерөнхийдөө сүүлийн үед бол бас тойрогдчихчих журмаар хөрөнгө оруулалт бол хайцсангүй одоо тэнцүү хавтаж байгаа гэж ойлгож болсон л да. Тэгэхээр жишээлх юм бол 3 одоо гишүүн сонгогдсон одоо аймгийн хувьд бол арай хөрөнгө оруулалтын илүү. За 2 гишүүн сонгогдсон болвол тийм ээ. Тэр гишүүдийнхэн тооны хэмжээнд бол ерөнхийдөө За Хэнтэн Баянхонгор аймагт бусад аймагуудаас ихэд өндөр төсвийг хуваарлаж байгаа нь төрийн 3 өндөрлөг нөлөөлсөн байж мэдэхээр байна. Учир нь өнөөдөр аймаг бүрт шийдвэрлэх шаардлагатай тулгамдж байгаа олон асуудал байгаа ч зөвхөн төсвийн хүрэлцээгүй байдлаас үүдэлтэйгээр шийдэгдэж чадахгүй орхигдж байгаа асуудалч байгаа юм а. За аймагуудын хөрөнгө оруулалт шудраг бус хуваарлагдсан гэдгийг улсын хурлын зарим гишүүд илэрхийллээ. Тэгэхээр дарга нар нь азархлаад өөрсдийнхөө аймагуд дээр их хөрөнгө тавьдаг. Зүгээр одоо жирийн гишүүдтэй аймагуудыг дээрлэхдэг тэднийг одоо тэдэнд очих хөстө хөрөнгө оруулалтыг бусад одоо өөрөө сонгогдсон тэр аймаглууд татдаг энэ хандлагыг бол байхгүй болох хөстө энэ дээрээ өөрөөсөө Монгол Ардын намаахан үнэхээр одоо хариуцлахгүй доожоогүй адилхан их хурлын одоо олон төмнөөс мандат авсан их хурлын гишүүн гэдгээ мэдрэхгүй ийм байдлаар хандж байгаа. Тийм учраас одоо энэ аймагуудын хөрөнгө оруулалтууд ийм харилцан адилгүй. 4 жилийн дараа би сонгогдохын тулд яах вэ гэдэг дээр л ганцхан төлөвлөж байгаа юм байна. А тэгэл хамгийн гол нь одоо 3 өндөрлөг гэж яриад байдаг. Том том эрх мэдэлтэй, лобби сайтай улс төрчд нь эрх баригчд нь өөрийнхөө тойрог руу соёлын төв, хурмын ордон, баахан юмнууд л ярьдаг. Энэ утгагүй байдлаа зогсоох ёстой. Хамгийн өндөр төсвөттэй Хэнтэн аймаг мөн хамгийн бага төсвөттэй Булган аймгийн хүн амын тоо ойролцоо. За тодорхойлох юм бол Булган аймаг 60 мянга бол Хэнтэн аймаг 70 орчим мянган хүн амтай юм. За нэг үгээр хэлбэл Хэнтэн аймгийн нэг иргэнд 1 сая 750 мянган төгрөг ноогдож байгаа бол Булган аймгийн нэг иргэнд 140 мянган төгрөгийн хөрөнгө оруулалтын төсөв ноогдчихэ.